саби дэрэл хараар чамтай лучирсан зүрхэндээ дасан байж хайрсан итгэл болохоор хинд чамдаа гэрэл бүхнээ чамдаа шивэлэнсэ Зэж ганцаардуу хуулахгүй энэ гой зурагт юм аа. Чамдаа би яасан хоёулаа ингээл мөрөөдчихсэн олон жил мөрөөдсөн юм маань ингээл өнөөдөр биеллээ штэ. харин тийм ээ ямар гоё юм бэ. Золбоо гэдэг айл ихэнгээ гал голомтоо асааваа. Ямар санагдаж байна? Стакага. Гага. Соёлоор явж гайгүй байр авчлаа тийм. Хямдхан. Тэ? Хямдхан. Тэгэл эн чинь хайрт минь Солонгост хөлс хүчээ урсгаж одоо зовж олсон мөнгөөр авсан байх шүү дээ хоёлаа. Тийм ээ. Өчтдөө би арай их цалинтай байсан шүү. Мэднэ. Хоёлаа л завсан биз дээ. Тийм ээ. Яс уралцсан уу? Ашигтай. Хатаа бай. Гэрээ зэрлэж. Ашаа. Ястач. Яасан. За ирээ. Йоо, тэгэл дандаа хүн гэж ихтэй. Хоёлоо сайхан байна. Тэ. Шойл. Нэг мэй. Юу юм? Хайч хадам бэ? Ой, залбаа. Тийм. Мэй цагаас. За хоёлаа сайхан тэмдэглээ өнөөдөр өрөө. Хин ба. Арай юу хийрээ? Арай их юм болноо. Яг юу болох юм? За жог л. Гэрээ эзэн байна аа? За ингээд золбоо юм их айл гал голомтоо бадраасан гэр бүлийн гишүүдэд баяр хүргэе. За баяр хүргэе. Шингэж үү? Аз жаргах тэтгэлээ. За ингээ гэртээ ирдэг шүү дээ. Доктор уучрт юм байж тээ. За. Гоя. Тэг. Тавхтаа байж байна. За. Ой, чи яаж ийн үү? Юу нэг хахад байгаа чи. Яаж ийна? Таар цаарыг яаж ийна хөөе? Наашаа залбаа. Юу хүмүүс вэ хөөе? Өөртөө юу хүмүүс вэ та нар чинь? Та нар манад ороод ирсэн байгаа юм шүү.
Та нар яаж орж ирсэн? Юу хийж байгаа юм бэ? Яаж орж Чи бүр ирсэн? амар юм болно хөөе. Юу гэж байгаа юм? Бид хоёр гэр орондоо байна. Та нар яагаад гаднаас Бид хоёр гэртээ ирж байна чинь. Бид хоёр тэгвэл гэртээ байна. байна. Эн чинь 8-5 тоод мөн бидтэй. Тэгвэл та нар андуурчиж. Чи 8-5 хот үстэй. Өө за энэ чинь хоёр айр хамаарсан. Юу гэж байгаа юм? Бид хоёр гэр оронд орж ирэхэд энэ дөлгөөрөөр онгоолгоо орж ирж байна. Юу яриад байгаа юм бэ та нар ч одоо. Энэ байрыг бид хоёр худалдаж авсан хүмүүс. Бид хоёр бас худалдаж авсан энэ байранд амьдарч чинь энэ чи ойлгож байна уу? Чи юу гэж байгаа юм бэ? Зүг зүгээр гэртээ байж ах чи гаднаас түлхүүрдэж орж ирээд айл нөхөр мөхөр цогч магааж байгаа яагаад байгаа? Үгүй чи 7 хоногийн өмнө уулны байранд орж ирээд ямар ч хүн байгаагүй байсан та. Бид хоёр Тэгвэл одоо тэр байр чинь зарагдсан. Бид хоёр авсан заа юу. Гэхдээ бид хоёр аваад удаагүй байна. Хоёр айлд орж ичээд ингээ вино зинаагаа тамигтаад ямар даварцсан. за хуцураа гартгаа. Юуг нэ? Гар. За байж. Хин гарахаа уцчих заа юу. Цагтаа дутчих. 2 3 хоногийн өмнө энэ байрыг авсан. Бид нар ч удаагүй байна. Тэгвэл амар юм болох шивтэй. Зүг зүгээр гэртээ байхад гарч орж ирэнгүүтээ хөөж мөгөөд аа. А байна уу? Гэхдээ чи надад Байж би цачаад дуудах чинь. Байж. Энэ нэг гаднаас хулгайчд орж ирээ дээрэмдээ чи дээ. байж. Байна уу? Аа тийм. Хоёр хулгайч байна. 22 дугаар хорооллын 8-5 тоод. За. Тий. За хүлээж. Би надад бүр гэрээ хаяг хэлж байгаа юм шиг хэлхийн золбоо. Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Хоёр айлд орж ичээд ингээд харихтаар суугаад Өөртөө айлгаж чи яагаад байгаа юм бэ та нар? орд ивсгэр ингээ өөмөлөө ямар сони юм бэ та хоёр чинь. Гар. Золбоо чи юм Цалин хэлээ. өөртөө гар явчих заяа. Уучлаарай. Энэ байрыг бид хоёр худалдаж авсан хүмүүс. Бид хоёр худалдаж авсан хүмүүс нь байна. Миний арт гүгд ирж. Нөхөр. Нааш. Хайдаа түлхүүрч үзээ та. Юуг нь үзүүлж Юм үзүүлж болсноогүй юу? Аа? Хэн гэдгүү ч ямаагүй. Хүү өөр чи хин гэдэг. Намаагүй. Намайг төгс хоёр гэдэг. Зинтэй юу хайж би одоо цатыг авч байна угаасаа. За. Цагтаа шүрэг. За амрыг ирээ. Сайн байна. Амрыг. За юу болоод байна гинэ? Энд нэг юм одоо тань. За би яри. Бид хоёр Би ярьчих За да. бид хоёр яг гэртээ сайхан байжсэн чинь энэ хоёр хүн яаж ч орж ирсэн мэдгүй гэд дайраад орж ирлээ. Гаднаас төлхүүртэж орж ирээ манай нөхрийг цохиж унгасан. Дайр давшилсан. Яах гэж орж Игс. ирсэн гэдэггүй. Бид хоёр энэ байрыг худалдаж авсан. Ороод ирсэн чи өө. Энийг хоёр нэг гачин худалдаач царайтай юм. Орж ирсэн чи энэ шүүрний удаа нам цогч чинь. За 50 За байж. энэ хүн өөрөө дайрж Аймаг орж чи. ирсэн. Согтооч шүү. 50 байж. За одоо хувчраг болъё. За амарчсан би суугах юм. Юу? Та наач ишээ суух. За хүн сууч. За тэгэхээр энэ байрны эзэн гэдгээ нотх бичиг баримт та нарт байна уу? Байна. Байж байна. Баз байна уу? Энэ манай байрны ордер. Энэ байрыг Энэ манай байрны ордер. энэ ч одоо юу вэ? Бас ахаад уу? Энэ байрны эзэн бий байгаа юм. Уул нь бол. Үгүй манай байрны ордер энэ. Яг энэ байрны ордер. Энэ байрыг хэрхэн яаж авсан талаар надад ярьж өгч болох уу? Ой ингэсэн л да. 3 хоногийн өмнө 30 сая төгрөгөөр тавилгатаа авсан юм да яхахгүй. Тавилгатай. Ой нараа энэ зурагт энд байгаа гэж тий. Энд байсан байхгүй тавилгатай. Бид хоёр тавилгатай авсан. Би гэрээ хамиг Энэ байрыг бүр өөрчлөлтөө хараа. Хөөе залуу. А Энэ бичиг баримт чинь хоромж. юу гэнэ? Үгүй ха тамаг тамиг наагаа зүтэй. За Хөө чи юу гэж юм байх юм та? тэгэхээр энэ гэрээ эзэд маргааш дүүргийн цагдаагийн элц дээр очих болж тэ. Энэ Тоглож байгаа байлгүй дээ. таартай загж үгүй заа юу. Намхан бор царайтай. Тэгээд одоо бодоход нэг хулгайчиг царайтай тэр гүйлэгдсэн нүдтэй. Тэгээд ихсээ чи мөнгөлөг өнгийн ланд 80 унц нөхөр өссөн. Зүгээр тойр халахтаа ч юу яриад байгаа юм. Би тойрох зүгээр хаа. Хоёр түүд гооромч хоо бит хоёр хараач их юм ба. Өн төмөн жаргал иж штэ энэ. Энэ ондоо энэ. Танах ондоо байр. Энэ загж үгүй энэ баггүй юу? Ха. Тэр нэг Юу яа? Залуу 50 байж. үгүй яаж 50 байх юм бэ? Би энэ байрыг чи би 30 саяар би худалдаж авсан гоо. Үнэхээр хэцүү байна. Хоёр дөөр чи мэдгүй хаач би чамаа. А Маргааш дүүргийн цагдаагийн элц дээр яваад оч. а за хэдэн цагт вэ? Тэгэхээр хэрэг шийдтэл 10 Хингэл яхаа. хэрэг шийдтэл та дөрөв зогсож амьдрах болж тэ. Энэ хоёртой юу? Тий? Өтөө одоо
За мэдэн том луурын ирэгч мандах нь мандлаа да. Одоо энэ байрыг би бас авсан юм аа гэд нүгэл ирэх хүн ч нэмэгдэж магадгүй юм байна. Тоглоод байгаа юм хайш юм бэ? Би юусоо Чи бидний амьдрал шийдэж гээд байна. Авсан байгаа үстэй. За тэгэхээр амжилт хүсье. Уучлаарай ахмад таныг хэн гэлэг үлээ? Батүр. Батүр. Та чи хэдэн доод үлээ? 105. 105. Тий. 105 доод. Тий. Уцч хэдв? 05? 55 55 15. Тэгээд 10 цагт. За. Баяртай. Залбаа энэ юу болоод байгаа юм бэ? Хүн хоёул авсан юм. Хоёр ямар үнэс авсан юм? Энэ хоёрын ямар хамаатай юм бэ чи? Завч өгөөд нэг нөхөр өсөй. Нэг жижиг гэн биш үү тийм. Ор цороосаа өсчлээ шүү. Тэр ордер чи хараад байдаг. Гүч одоо нэр гарын үсгэн лондоо болохоос биш. Гүйчлээ маа. Засваа чи дээр хөлсөө урсгаж авсан мөнгөөр авсан байх штэ. Ингэж амдаж болохгүй штэ. За битүү. Тэр мөн авшиг авах юм би. Өөрийнхөө гараар болцож чадна. Юмд очир суманд гिचэр очир нь отох байлгүй дээ хөө. За ямар ч байсан нөгөө нэг бүгдээрээ хэлэлцээд уруугүй бүлээ усаар угаасаа уц хэрэггүй гэдэг шиг. За танилцъя. За. Залбаа. Төгсөө. Хаач юм. Сэлэтэй юм шиндэ. Юуны чи? Бас танилцтаа тий. И чи миний амьдрал шийдэс гэдэг. Чөөр нэгдэр нутаа өгнө үү? Юу гэнэ? За цааш ч болж болохгүй юм дээр. Энэ хайртанд амьдрах юм болоо. Цогцно гэлөө. Цогцноогүй сайхан цогцно. Энэ тийм шалгацсан гараагүй юу? Яг. Хөлтөлөө сурцсан байл л да. Боцоноо явчихаг. За хоёлаа зүг ээж. Магаас тэ учир нь автойлууд хин хөл хин үнэн болсон автойлууд учир. Чи цангуул дээр. Хайл ажил хэцүү биш үү чи? Хоёр асуудал чи. Тэрт ямар хамаатай юм? Хоёр ч гэсэн ер нь ямар хамаатай тэгвэл. Уучлаарай би энэ барыг 30 саяар бодлож авсан юм шүү. Энэ нөхцөлөд адилхан болчиход байгаа юм шүү. Жоо ухаантай хилээцтэй алдсан дээр юм шүү. Өө. Тань хамаг аваад та гэр ороо тань. Сондроо зөөж ирэх гэж байна. Би ихтэй таймд татчих. Ядарчлаа шүү. Энэ хиний гэрээ. Чиний гэр юм уу? Юу гэсэн үг зулаач хэлээд Юу өгч. болоод байгаа юм бэ? За юу хүн ахтай дээд захтай гэдэг шиг та хоёр урд нэрсэн бол яг галзуу руу орж хойно нэрснээрээ бит хоёр орон дээр нэг жаахан орч байна. Зоргоо хоёр ярьдаг хүн үгүй юу? Энд чинь бит хоёрт их төрүүлж ирсэн юм аа хөө. Чи Уучлаарай болчихгүй. Хөөе та яагаад том бэ? Хөөе яаж яана вэ? За барьцаа. Хөөе чи яагаад том бэ? Адилхан л мөнгө алдчихад хин нь орон дээр унтах гэдэг байгаа. Тэгээ бит хоёр яах юм? Бит хоёр төрүүлж ирснээрээ тэгвэл бит хоёр унтнаа. Наад асуудал чи ямар хамаатай юм бэ? Тийм. Адилхан мөнгө алдсан юм шүү. Хоёрын асуудал бит хоёрт ямар хамаатай юм? Миний хайрт. Зовсон чамтай жаргасан чамтай одоо за. Маргааш чи 10 цагт гэлөө. Маргааш 10 цаг дээр ирэх гэсэн. Баттур гэсэн байхаа. Тийм. Утсан тэмдэглэж авсан үстэй. Авсан байх. 9905 1555. Биш 5515. Тийм баха. Тэмэтийн тэмдэглээд авсан. Мөн цосыг тэгж байгаа нэг барьж авах юм бол. Яах вэ? Усан сугартал нь алгадъя. За тэр яах вэ төгсөв? Ээж аавын хамаг мал хойг нь бараг шахаж авсан шүү дээ. Бит хоёр ч гэсэн солонгост. Солонгосоо Зовж болсон мөнгөөр авсан шүү дээ.
Ээж аваад юу гэж хэлэх мэд хүсв? Одоохондоо шилээд дээрэггүй ч дээ. Ямар ч байсан хүчин болтох байлгүй дээ. Байртаа болоод дотор уужрлаа гэсэн чи одоо бүр асуудалд орооцолдог. Яана. Яг маргааш нэг өдрөөс Байргуу олж байгаа юм шиг зээрээ мөнгөчгүй байрчгүй. за зүгээр дээ зүгээр. Маргааш нэг өдрөөс энэ хоёр нүүн үз. Оо тэгж ярихгүй. Нүүн эцэх нь. Чи дуулж байгаа. Энэ айн усч яг оолны бодох юм. Хайлт дэлгүүр авах. Талбай чи юм хэлэлтэй энэ хоёрт. Чи миний галт байгаа шүү. Чи одоо минийх гээл ах юм. Асуудал шийдэгдэг байх чи минийх чинийх л гээд ах юм. Адилхан мөнгө алдаад адилхан байр савгүй болох гэдэг шүү дээ. Жохоо ухаантай байдгүй. Яа. Чи одоо ястаа орцсон. Үлдээ. Яаж байгаа юм чи яагаад юм бэ? Шүм арайд идэж байгаа шүү. Яасан? Болтоо ч яа. Нэртэй нь хуцаа талаа тавирнаад энэ шиг орж ичээч нар орондоо. Хин энийг оролдоод байгаа юм бэ? Унтчихлээ Юу шүү. хий оролцсон бэ чи юу яриад байгаа? Чи ямар сайн юм бэ? Орон дотор хүний нөхөр оролдоод ах юм. Чи наваа аваад галтгоор явж юмт. Чи өөрөө явжаад. Юу гэсэн үг юм бэ? Авгаа чи зүгээр амтгаа. Бүрээтэй ингэж байж чадахгүй. Дайрж орчих жоо одоо бүр. Би яасан бэ зүгээр болчихлоо шүү дээ. 50 ч унтаж одоо бүр заваач цаа. Юу ингэж унтах юм хэцүү юм байна уу? Биш юу нь яах юм бэ цааш та. Ингэж байх чи айгу тэнийг юм аа. Ямар ч байсан зөвмөрөөр ярилцж байгаа нэг шийдэл төрье. Тэхүү. Бүгдээрээ мэдээ тоо. Ээлж ээлжээр галтгоонд л унт тийм. Нэг нь орон дээр нэг нь галтгоонд. За бараг тэрэн дээр Ийм ухаад. их байдлаар унтвал бүтэхгүй мэн. Яа. Хин энийг оролдоод байгаа юм. Золбоо. Яа тэ хоёлын хүн цаах урууч. Нэр хураатчаач. Тэгээ дийлэгдсэн галтгоондоо 2 хоног. Дийлсэн эмчэнэ 2 хоног. За яг штэ. Хэдэр үү? За ганцаар үзье. Болохоо. За цар үзчих. За. Аа явчлаа. За. Ярэ бол ярэ. Тэр хүний 8 хатуу гэж. За. Агаарч очиж. За хамаг. Өөрийнхөө гэрлөө. Тэр гэртээ байж. Дүү маргааш яа. Маргааш ахаад тэр тэрний маргааш метеор ягаад тэгээд сөөлж тийдөө. Эцэж унтчих. Энийг нь ярьчих. Бүгс юм өтөө. За тийм байна. Дээрс нь нэг гэж. Йоо хөөе. Тэгвэл Яамаа. хүнжилт дэвсгэр авъя тэгвэл. Юу гэж байгаа юм бэ энэ чинь? Битээр ядаж утсаа юу вэ? Хураацсандаа л байл та.
Манаас тэгэл хоёр унтсан шүү дээ. За авч. Яг чуудсан авъя. Тэг яа. Ядаргаа тийм. Тэр зүгнээс ойлоо. Бусаагаараа шинээд. За. Чамд уусах юм ашиг юм бэ? Мөрөж захтаа. Чи ингээд бодлоо юм шиг. Шүүр аяны уцууг шүү дээ. За. Сайн авцгаарай. Яг авцгаарай. Йоо, юу болоод байна? За. Чадахгүй. Энд ч юм сайн. Галзуу хоёрыг ирсэн юм шүү дээ. Тавтай юм аа. Зөвхөн хуруудаад ингэж тохиролцоо. За. За баярлалаа. Сайхан танилцлаа. Сайхан нэг оронд унтцаалаа. Хаашаа юм байсан шүү дээ. Ачиг нэ. Эхи Тийм шүү ойлоо. цоотэг самаргаш. Ягтаж ич. За нэг сайхан юм чинь. Өдөржингөө явцгаа. Ядарчлаа. Ахнаас л ууш хийдэг гэсэн. Наар таньдаг юм шүү. За. Зяк. Үгүй. Хамгийн ч наад хурж шидсэн шүү дээ. Энэ үү? Наяга ах. Инаас нэг ч үуч. Цунаа тайлцтэй. Хавцнаар тайлах байх. Түрүү энэ маяглаадсан. Чи маяглаадсан юм шүү. Чи би юу гэж мэйлээ? Тийм маяглаад байна. Тэнгүүглийн гомдол тэр минь явчихлаа. Ариг хэлж чадахгүйгээд орхиод явчихлаа. Тэгэхээр чамайг нүүх хэрэг чи заа гэж гараа нүүх юм хөө. Хүнийг эрт орчиж. Харамсаж байна. Шүн насаар хүн өдрөө Зөвхөн бодоод хайж шүү. Хэлээ хайртай. Нэг өрөө. Яа тэгэж Би чамаас сандаа Хөөш аянагч. Тэрийг очиод идэх юм байна шүү дээ. Тэр хоёр дээр ч ачих хэрэг. Тэнгүүг минь туняад чи минь явчихлаа. Чадахгүй та очиод энийг хоёр шавраа. Чи надад ирэхгүй. Учирсан бүхний хөв тавлин үргэлж түшдэг титгээд хинээс чамсаагүй дэрэл хараар чамтай учирсан зүрхэндээ дасан байж хайрсан итгэж болохоо хинд чамдаа гүтэрэл бүхнээ чамдаа шивэнсэ харамлахгүй гар цагаанаар амрал дургийг ухаарсан ч хайсан чимэн бэргий болохоо хизээж харамсахгүй
болгондоо чиний сэтгэл улам надад идгээд ухаарлаа авчирсан инэл хайраа надад зориулсан хайрлах тусмаа миний зүрхэнд хаурын цэцэг дэлбэж хамгаас ариухан инэл хайраа чамда зориулъя харамлахгүй хартаханаар амьдрал дүргийг ухаарсан ч хайсан чи миний дэргэд болохоо хизээч харамсахгүй Ямсаагүй тэрл хайр би чамтай л учирсан. Би хайрыг би зөвхөн чамаас илэрсэн. Цагаанаар амьдрал дүргийг ухаарсан ч хайсан чи минь дэргэд болохоо хизээч харамсахгүй хизээч харамсахгүй